одоо тухайн хотын иргэдийг давуу эрхтэй оролцуулах бодлого олон улсад бол хэрэгждэг. Би тэндээс нэг хэдэн жишээ хэлье гэж бодож байгаа. Орон нутгаас ирэх хүсэлтэй иргэдэд бол бид нар аль болох мэдээж ялгуурлан гадуурхахгүй. За дээрэс нь хүн амын шилжилтийг хязгаарлахгүй зарчим бол мөрдөх нь бол зайлшгүй. Гэхдээ яг энэ миний хэлсэн дээр бол одоо Солонгос бол Сөүл орчим дах шинэ хотууд барихтаа ялангуяа энэ Сэжон, Пэньон гэсэн хотууд байгаа. Тухайн бүс нутгийн хуучин оршин суугчид төрүүлж газар орон сууц эзэмших давуу эрхийг бол олгосон. Засгийн газар орон нутгийн иргэдэд бас мөн адилхан татаастай орон сууцны квот, хуучин газар өмчийг бол үнэлж солих механизмуудыг бол одоо авч ажилладаг. За Сингапур жишээлбэл Housing Development Board гэж байгаа. Орон сууцны энэ хөгжүүлэхийн зөвлөл энэ нь өөрөө орон сууцны хөтөлбөр шинээр төлөвлөгдөж байгаа хороололд тухайн бүс нутгийн иргэдэд илүү оноо өгч байрны сонголт хийх боломжийг бас олгодог. За мөн хуучин орсон суугчдад зориулсан Relocation Priority Scheme гэдэг бас яг энэ тусгай эм схемээр дамжуулан дэд бүтэц шинжлэгдэх явцад хурдан хугацаанд солих давуу байршил шилжих боломжийг бас олгож байгаа. За Хятад улс шинэ хот, шинэ дүүрэг барихад тухайн орон нутгийн иргэдийг анхны эзэмшигчид гэсэн гэж үзэн хямдралтай үнээр орон сууц эзэмшүүлэх түрээслэх нөхцөлийг бол бас санал болгодог. Хөдөөнөөс ирэх шилжих ирэх иргэдэд шууд ирэх олгодгүй. Зарим тохиолдолд бүртгэлийн системээр бас хязгаарлалт тавьдаг. Тэр нь яаж юм гэхээр нөгөө одоо байгаа оршин суугчдаа эхлээд давуу эрхийг олгож байгаа. Тэгээд дараагийн 2 дахь 3 дахь гэдэг үе шатуудтай хөгжүүлдэг гэсэн. За яг энэ зарчмаар Вьетнам, Индонез, Таиланд улсууд бас яг informal settlement гэдэг бас яг энэ зарчмыг баримталж ажилдаг байгаа. Тэгэхээр би энд нэг юм зохиож хэлээгүй. Энэ угаасаа олон улсад хэрэгждэг зарчмыг л би зүгээр хэлж байгаа шүү гэдэг хэлмээр энэ хот байгуулалтын тухай хуулийн дээр бас яг энэ зарчим бол одоо ерөнхийдөө зохицуулалт орж байгаа гэж сая ойлгосон. Тийм болохоор энэ дээр бас анхаарад яваарай гэдэг дээр одоо санал хэлмээр байна. За би нэг